Сайн байцгаана уу? Солонгослны өнөөдрийн хичээлээр бид нар Куян гэдэг сэдвийг хамтаа үзэх байгаа. Куян гэдэг сэдвийн өрөөнд бид нар Жиман болон Буудаа гэсэн хоёр нөхцөлийг хамтаа үзэх юм аа. Тэгэхээр бүгдээрээ төрүүлээд Жиман гэдэг нөхцөлийг хамт үзье. Өнөөдрийн хичээлээр үзэж байгаа Жиман гэдэг нөхцөл маань монгол хэлэн дээр юу гэсэн үг вэ гэхээр боловч гэсэн утгатай байгаа. Энэ маань үйл үг болон тэмдэг үг бас нэр үгээрээс холбогдоод тухайн үйл явдлын утга санааг эсрэгцүүлж байгаа хол утга санааг илэрхийлдэг юм аа. За тэгэхээр бүгд хамгийн түрүүнд тэмдэг үгэн дээр харцгаая. Иппуда дагалээрээ иппуда хөөрхөн гэсэн утгатай байгаа. Тэгээ иппуда гэдгийг мэдээж даам нь байхгүй болдог шүү дээ. Тэгээ даам нь байхгүй болоод иппужиман хөөрхөн боловч. За чагта бид нар хамт үзсэн тийм үү? Дөнгөж сая жижигхэн гэсэн үг байгаа. Тэгээ жижигхэн гэдэг үг юм байна. Даа байхгүй боллоо. Чагта чагжиман жижигхэн боловч. За манадда их байсан гэсэн өнгөрсөн цагийн үг байна. Тэгвэл үүний маань бас даа маань байхгүй болж байгаа. Тэгэхээр манаджиман их байсан боловч гэсэн утга гарч иж байгаа. Тэгвэл үйл үгэн дээр их холбоотой юм байдаг бүгд хамтаа харцгаая. За када явах гэсэн үг байгаа. Кадагийн маань даа байхгүй боллоо. Тэгээ кажиман явах боловч явж байгаа боловч гэсэн санаа. Пуда гэдэг нь үзэх, харах гэсэн утгатай шүү дээ. Тэгэхээр пужиман харж байгаа боловч, харах боловч гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр энийг өгүүлбэр дээр яаж өөртөө байдгийг хамтаа харцгаая. Нэгэр жишээн дээр харъя. Макси куян은 날씨가 더워요. 마키인 төрсөн нутгийн цагаагаар халуун байдгүй гэсэн чинь 여름에는 덥지만 겨울에는 추워요. 여름에는 저는 халуун боловч 겨울에는 추워요. өвөл нь хүйтэн байдаг. За тэгвэл түүний дараагийн жишээг хараарай. 시골은 경치가 좋지만 불편해요. 시골 хөдөө гэсэн утгатайгаа хөдөө байгалийн үзмжинд гоё боловч тав тухгүй байдаг гэсэн санааг илэрхийлсэн байна. Тэгэхээр бид нар үзэж байгаа нөхцөл байна. Энэ дээр гарч иж гин бас энд гарч иж гин тийм үү? За түүний дараагийн нэг бүлэг дээр хамтаа харцгаая. Манай түүн Монгол үний сэтгэлгээнд нийцүүлэн Солонгос хэлний бүх шатны ном сургагчдыг боловсруулан гаргаж мэргэжлийн төвшөнд Солонгос хэлний анхан шатнаас эхлээд Солонгос хэлний төвшин дагдаг шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон Солонгос багштайгаар байнга эсрэг даван сургалт явуулж байна. Манай түүний багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол түүний онцлогт нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ үргэлэнд Солонгос хэлний анхан шатны сургалтанд суудаг. Солонгос Монгол багштай найрсаг тав тухтай ном болон дагалдах CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо ТОП-ын 4-р төсөнд тэнцвүүлж байсан гэдэг. Хичээлийн мах цагаараа нэмэлтээр ирж хичээлэх боломжийг олгодог байгаа. Хилээ сенсор сэтгэлэг хамтыг хүсэж байна. Солонгос хэлнийхээ мэдлийг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэнг зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай бол баярлалаа. Солонгос хэлийг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн Солонгос хэлийг чанартай зөв суурьтай сурмаар байвал нарийн гарц Солонгос хэлний мэргэжлийн сургалтын төвд хүрэлцээрэй. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриалгаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолойн автобусны буудлын баруун талд байрлах Британий эзэнгийн баруун хойд талд Могулская офисны 5 дугаар давхарт 505 506 дугаар өнд байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 다이아고도 залгаарай. 민수 씨는 운동을 좋아하지만 수진 씨는 운동을 안 좋아해요. 민수 어떤 Бенджамины дасгал дуртай боловч дасгал их дуртай боловч Сүжиний хувьд дасгал хийх дургүй гэсэн санаагаа. Тэгэхээр бид нар үзэж байгаа нөхцөл маань Жиман гэдэг нь энд явж байна. Жиман гэдэг нөхцөл маань өнгөрсөн цагийн араас ч гэсэн орж иж холбогдож болдго юмаа гэдэг бид нар харсан байгаа. Тэгэхээр явж байгаа боловч гэж хэлжсэн бол одоо бүгдээрээ явсан боловч гэж хэлвэл юу болох вэ? Катжиман явсан боловч катжиман. Тэгвэл өөр ямар ч нөхцөлийн араас жиман маань холбогдохдоо бүх ямар ч хувьд их шиг гэвэл хамаагүй шууд холбогддог байгаа. Энийг анзаараарай. Тэгээд түүний дараагийн хэсэг байна. Нэр үгийн араас жиманаас холбогддог. Нэр үгийн араас жиман холбогдоо урдаа и гэж хэрэглэдэг байгаа. 체기지만 ном боловч, 체기지만 ном боловч, 친구이지만 найз боловч,
Чингу ижиман гэх мэтчлэнгээр жиман гэдэг нөхцөл маань холбоотой. Тэгэхээр бидний дөнгөсөн хамтдаа үзсэн байгаа жиман гэдэг маань өвлөг, тэмдэг үг, нэр үгийн араас хэрхэн холбоотой юм бэ гэдэг хамтдаа үзсэн байна.